өрөөдөрөө мистик хүүг харадуулаарай энд тэндгүй инээд бэлхэж эрхэмнэнд хүүхдүүд баялан энэ бол мөнхийн хотхон эргэлдэг бидний дотны найз хүүхэд бүрийг хайлан би хөгжөө баярыг түгэн би найзууд бүхнээ тойруулаад наадам тоглох дуртай би зүг амьдрал зүг хүсэл зүг бүхнийг бид түгэн бид бол ханы хүүхдүүд хаан улсыг ихэмээгээ мөнхийн хотхон мөнхийн хотхон бидний найзууд мөнхийн хотхон эдгээр найзууд мөнхийн хотхон үргэлж хамтдаа тэрэг хатаа нэстэггүй нааш ирж юм бүгд шудархан басан ямар гоё юм бэ мөнхийн хотыг хичээ тийм байна ямар гоё юм бэ Найздаа мөнхийн хатхан нэвтрүүлгийн найзын дагаалan болон эхэлж байна. Энэ удаагийн болонд Монголын хүүхдийн урлан бүтээгдэхүүн уран баримл керамикийн дагаалангийн хүүхд харилцаж байна. Ингээд найстайгаа танилцъя. Санаа жамаа хин гэдэг вэ? Намайг Одондын гэрэл танар гэдэг. Би 200 сургуулийн 8-ийн ангид сурдаг. Уран баримлын дагааланд чи яагаад хичээдэг болсон бэ? Уран баримлын дууланд болохоор зураг баримл хоёрыг нэгэн зэрэг үздэг. Жишээ нь зургийг эхлээд нэг хийх бүтээлийнхаа зургийг гаргадаг. Тэгжээж баримлаа хийдэг байгаа. Одоо чи ямар баримл хийхээр ингээд шавар бацаа зууж байгаа? Баримлын хамгийн гол зүйл нь шавар шүү дээ. Тэгээд Одоо юу хийх вэ? одоо юу? Вар. Тэгээд хоёул хийнгээ ярилцдаг хөө. Чи юу хэдэнээс эхлээд уран баримлын дагааланд хамрагдаж хичээлж эхэлсэн бэ? Би чинь 5 жилийн өмнө хаа. 5 жилийн өмнө. Маш урт хугацаа юм шүү тийм ээ. Энэ хугацаанд чи ямар зүйл сурсан бэ? Бас уран зураг зурж сурсан байх гэж бодож байна. Бас олон төрлийн баримл хийж сурсан байхаа тий? Чи тэр тухайгаа хаваалцаач. Би 5 жилийн өмнө орохдоо эхний жилдээ ер нь сахилгагүй хөгтөөдөг байсан. Юм идэгөө сүлдээ үер юм ер нь муу идэг байсан л та. Тэр сүлдээ хүн чинь ингээд юмар хийгэлээ явцсмаа уран гартаа болно шүү дээ. Тэгсээр байгаал гайгүй идэг байсан л та. Чиний хамгийн анх хийжсэн бүтээл ямар бүтээл байдаг вэ? Миний хамгийн анх хийжсэн үдний сав байсан. Багстааж өгчээсэн. Тэгвэл чиний хамгийн хайртай, дуртай, маш их хөдөлмөр зарж хийжсэн ямар бүтээл байдаг вэ? Миний хамгийн хайртай бүтээл энэ. Энэ үү? Энэ ямар нэртэй ямар бүтээл вэ? Юугаар хийсэн бэ? Наад бүтээлийг чинь болохоор холимог техникээр хийсэн. Миний хамгийн хайртай бүтээл гэж болж байна. Энэ баатар юм уу их өвөрмөц хувцас өмссөн бах юм. Наа чинь болохоор нэг K-pop бодсон нэг юу байгаа. Хүмүүс араа гадарлаж байгаа гэдэг л дээ. Нэг би бэнгийн хамтгийн дуу чинь G-Dragon байдаг шүү дээ. Тэрийг дөөрөөж ирсэн. Зөв. Чи тэгвэл их дуу сонирхдаг юм байна да, тийм ээ? Энэ холимог техникийн аргаар гэхээр бас хүүхдүүд мань ойлгох гэж байгаа. Би бас ойлгохгүй байна. Ямар зүйлийг ингэж хольж хийхээр холимог техникийн арга. Холимог техник нь болохоор ганцхан шавар илтгүү. Өөр олон материалуудаар хийсэн болохоор тийм хэв болж. Энийг гаднаас нь харахад их хүрэл юм шиг их гоё гялалцж харагдаж штэ. Гадна талаар нь бас юм бүрсэн гэсэн үг үү? Эхлээд хараар бодоо сүүлд нь нэг атлаг боронзоор бодсон байгаа. Тэгвэл илүү гоё болж байгаа. Зөв. Тэгэхээр баримлыг ганцхан шавраар бас ганцхан шавраар их үэсвэл өөр ямар нэгэн бүтээгдэхүүнээр баримл хийж болох уу? Болно. Ямар бүтээгдэхүүн гэдэг бол жишээ нь гипс гэдэг нэг материал байдаг л да. Тэр өөр шавж ийн. Шавраас өөр чинь баримлын шавраар хийж болно. Гэтэ тэр өөр хэв авч болно. Тэгээ баримлын шавраар хийхээр хатаахгүй бол их зөөлхөн болдог тийм ээ. Харин шавар болохоор хурдан хатдаг байх гэж бодож байна. Шавар болохоор хурдан хатахгүй л дээ. Мэдээж их удаан болно. Ганц юм уу 2 хоногийн дараа л хатна л да. Тэгвэл бас их төвчээртэй байдалд соролцдог юм шүү дээ тийм ээ. Би бас чамтай хамт ингээд шавраар ямар нэг юм хиймээрээ наа чи надад зааж өгч болох уу? Эсвэл би чиний вар хийхэд чинь туслая гэх үү? Яаж туслах вэ? Иймэрхүү байх болох уу? Иймэрхүү хөтлөн.
Анараа танай дугууланд ер нь хичнээн хүүхэд хамрагддаг вэ? Манай дугууланд 50 хүүхэд хамрагддаг. Тэгээ ер нь сайн баримл хийхийн тулд дугууланд хичнээн жил хичээлэх хэрэгтэй гэж чи бодож байна. Дугууланд 2-3 жил. Жишээ нь шинээр ирээд дахиж суралцахгүй тэгж байвал юу ч болохгүй л те. Байнга суралцаад их сайн баримлч юм болно гэсэн үг тий. Минийх ийм урталчтай Болно. Одоо нэг ингээд шавж өгнө. Тэгээс арай бүлэг суурийг хийж байгаа. Ваарныхаа суурийг хийж байгаа гэсэн үг тий. Чи ер нь чөлөө цагаараа өөр юу хийдэг вэ? би чөлөө цагаараа баримлаас үрчин зураг дуртай. Чамд ер нь баримлаар хийсэн хэдэн бүтээл байдаг вэ? Надаа баримлаар хийсэн 30 гаруй бүтээл яадаг. Маш их юм шүү дээ тийм ээ. Анараа чи зураг дуртай гэсэн тийм ээ. Тэгэхээр баримл зураг хоёр бас яг юугаараа холбоотой юм болоо. Тэгэхээр зураг болохоор яг ингээд нэг цаасан дээр ингээд хавтгай гарын зордог. Баримл болохоор ингээд олон талаас нь хардаг юм шиг надад санагдсан. Баримл нь болохоор зургаас арай л илүү л дээ. Шинэ баримлаар чин юм хэрэгэлдэг. Юу хэрэглэх вэ? Чин ваар ээж олон дотор нь мэдээж нэгэ шатаагаад ус нэвтрэхгүй болно шүү дээ. Тэнгүүд нь дотор нь усыг дууж олон аяг ээж олон. Ер нь баримлын дугууланд хүүхдүүд суралцснаар ямар авьяас чадвартай хүүхдүүд болж чадах вэ? Ямар авьяасаа илүү хүүхдүүд чадах вэ? Баримлын дугууланд орсноор хүүхдүүд болохоор уран зураг, баримл хоёроор хосолж явж болно. Жишээ нь ганцхан баримл хийхгүй мэдээж тэргээ бүтээлээ зургийг гаргана шүү дээ. Тийм болохоор баримл зураг хоёроо хослуулж явдаг байгаа. Баримлын дугууланд ер нь хэдээс хэдэн насны хүүхдүүд суралцал илүү сайн байдаг юм болоо. Баримлын дугууланд болохоор ерөнхий боловсролын 1-р ангиас 12-р анги хүртэл бүх хүүхдүүд хамрагт боломжтой. Чиний ер нь ирээдүйн хүссэн мөрөөдөл юу юм бэ? Баримлчин болохыг хүсдэг үү? Миний ирээдүйн мөрөөдөл бол баримлчин болохыг хүсдэг, яруу найрагч болохыг хүсдэг. Яруу найрагч гэх юм бол чи шүлэг зохиодог байх нэ? Ямар төрлийн шүлэг зохиод юм бэ? Би дандаа ээж аав гэр бүлийн хандхад зохиодог. Тийм үү? Тэгвэл нэг зохиосон шүлэгнээс уншиж сонирхолооч. Би гэдэг шүлэг байгаа. Би ээжээсээ алтан нарыг харах гэж төрсөн. Би ээжийнхээ хайраар инхрүүлүүлэх гэж төрсөн. Би аавынхаа хөлн газар хүрэхгүй болтон баярлуулах гэж төрсөн. Ээж аавынхаа халамжинд нь өснөө би нэг л мэдгэд би үрийн зулаа өнөрлөн нэг л мэдгэд би өөр атсандаа харнаа. Баярлалаа. Айш гэж тийм ээ. Нэрэл анар аав ээжигээ маш их баярлалаа. Чиний харваад л хідээр төрсөн. Бас ийм мундаг авьяас олж байгаа болохоор аав ээж нас чамаар бахархаж их баярлдаг байхаа тийм ээ. Танаа ер нь гэр бүлийн хүмүүс чиний баримлаар хичээл хичээхээр дэмждэг бай. Маш дэмжлэгээ яах вэ? Шинэ материалын мөнгөийг өгдөг. Энэ холбог техник чинь мэдээж жоохон зардал өндөртэй л да. Шаваргаад бол. Тэгэхээр чи хичээлдээ явна, дараа нь хичээлийнхаа дараа дугууландаа ирж бүтээлээ хийн гэ ер нь чамд чөлөөт зав, цаг зав гэж гардаг уу? Чөлөөт цаг зав мэдээж гарна л да амралтын өдрүүдэд. Чи тэр үед юу хийх тартай вэ? Тэр үедээ шүлэг зохиох дуртай, нохоогоо авч энэ тэндэгэ зугаалах дуртай. Тийм үү. Их сонирхолтой юм байна. Манай Монголд бас дэлхийд маш олон уран баримлчид байдаг штэ. Чи ер нь тэднээс хүндэлж биширч явдаг. Энэ хүн шиг ийм мундаг бүтээл хийх юмсан гэж боддог тийм уран баримлч чамд байдгүй. Уран баримлч гэх юм бол би Монголоос нэг дөөрөхийг хүсдэг. Болд гэд нэг хүүхдүүд мэддэг хаа. Суадрын талбай нэг төрийн орд мэдэн штэ. Тэрний ордол Чингис хөшөөд штэ. Тэрийг хийсэн хүн баа. Чи ер нь Монголда ямар нэгэн том бүтээл хийхийг зорддог уу? Ямар бүтээл хий гэж юу боддог вэ? Балдах шиг. Би чинь Монголын тухай баатруудыг хийж боддог. Чингис хаан чинь хаадуудыг хийх дуртай.
Ер нь тиймэрхүү том бүтээлүүд хийхэд хэдэн өдөр шаардлагатай байдаг вэ? Тиймэрхүү том бүтээлийг бараг сар болох уу хаа? Сар уу? Холбоо техникээр мэдээ зардал өндөртэй. Чи том болоо ямар сургуульд орох вэ? Монголдо сурах уу, гадаадд гарч сурах уу? Би Монголдо эхэлж сурчаал дээс үлдээ гадаад сурсан яриа дээр гэж боддоо. Монгол дүрслэг хурлын чиглэлээр, баримтын чиглэлээр ямар сургуулиуд байдаг юм бэ? Монгол чинь сүүсгээд соёл урлагийг сургууль идэг. Чин тэрүүгээр ороод тэрийг төгсөөд мэдээж багшууж болж олно. Сургуультай Нэс багш бүдүү. дөрвөө бүдүү хэрэгтэй юу? Би сайн мэдэхгүй болохоор арай нарийнхан игээд ах шиг юм тийм ээ. Энэ болохоо хоёрыг хэлээд. За. Хитрхийх шавартаа гар үргээд ивэл амархан хатдаг болохоор жоохон аргу олно шүү дээ мэдээж. Тэгэхээр хамаагүй гөрөхгүй тэгэл жоохон чигтэй ивэл арай дээрх. Хатчихсан бол чиглэхийн тулд ус сэргийлэх үү? Чиглэхийн тулд гараа н оргоно. Тэгжил яахгүй бол мэдээж шавармаар чанар руу олж амархан хаагарна хатсан байна. Хойл танаа дугуулангийн чинь багшийн тухай ярилцдаг хөө. Манай дугуулан чинь 2 багштай. Нэг нь арга зүйч багш Пүрэс өрөн гэдэг, нэг нь болохоор туслах багш байдаг. Багш та нарт юу гэж хэлдэг вэ? Багш нь юмаа ихэвэл тэгэл ер нь бүтээлийнхээ тухай илүү засчаанч өгдөг. Дээш хүүхдүүд биднэрт ингэж зааж өгч байгаа юм чинь маш мундаг хүмүүс байдаг ахаа гэж үгс бодож байна. Тэгээ бас 50 хүүхэд жил 50 хүүхэд тэгэхээр жил болгон маш олон хүүхдүүдэд сургаж гаргадаг бах тийм ээ. Хойлоо тэр багш нартаа баярлалаа гэж хэллээ тэхөө. Багш нартаа одоо ийм сайн юм ихэд гаргууд болгосон тийм сайн багш нартаа сайн хоёрыг Пүрэс өрөн их хоёр багш хоёртаа баярлаа. Баярлаа. Бас Монгол олон хүүхдүүдийг ийм уран баримтлалын урлагийг сургаж бас урлагийн мэдрэмжтэй сайн хүүхдэд болгоход тусалж байгаа багш нартаа бас би бас баярлалаа гэж хэлмээр байна. Андра одоо чиний эсэм барчин дуусна барчин. Цаадал үзэгч найзуудаа харуулъя тийм ээ. За найзуудаа хараарай. Андрын эсэм баар энэ байна. Адилтаа гоё бариултай сарнаа цэцгэр чимээлэгдсэн. Тэгээ урталтаа ховлтой ийм баар байна. Тэгээд энэ баарыг болохоор цэцгийг хийх зорилттой гэсэн тийм ээ. Тэр маш гоё зүйлийг яаж хийдгийг шаврыг бас хэрхэн яаж сэргийлдэг бидэнд зааж өгөөд бас найзын дугуулан бол манай оролцож өөрийнхөө дугуулангийн тухай мэдээллүүдийг өгсөн. Чамд бас баярлалаа. Энэ дээрч хүүхдүүд мэдээлгсэн тийм баярлалаа. Тэгэхээр ирээдүйдээ мундаг сайн уран баримлч бас яруу найрагч болохыг хүсье. Найздаа мөнхийн хатгах нэвтрүүлгийн найзын дугуулан болонд Монголын хүүхдийн урлан бүтээгдэхүүн уран баримт керамикийн дугуулангийн сурагч Гэрэл танараа оролцлоо.